Гагсуу хуулиудыг мэдээж мэрэгжлийнхэн банк орнууд дээр нэлээд сайн ярьцгаах баха бодоход би тэгж бодож байна. Тэгвэл бид ирээдүйн үе сангийн тухай хуулийн ерөнхий үзэл баримтлал зарчмаан бодмоор байгаа юм. Байгалийн баялгийнхаа нөөцийн төлбөрөөс тогтворжуулалтын сандаа тодорхой хуваар аваад үлдсэнгээс нь 65 хуваар энэ ирээдүйн үе санд авъя. Нөхцөл байдал хүндэрсэн үед энэ сангаас ашиглана гэсэн ийм л бодлогын шиг юу байгаа юм. Үзэл баримтлал. Тэгэхээр энүүнийг бид яг энэ сангаас нь хүүхдүүдтэй хуримтлал үүсгэх эрх зүйн зохицуултыг хийж өгөөд тгээ яваад тодорхой нөхцөл байдалд хүндэрсэн тохиолдолд тэр сангаас нь засгийн газрын бонд гаргах хэлбрээр татаад ашиглаад явах юм бол үзэл баримтлал нь зөрчигдөхгүй нэг хэсэг иргэд маань ирээдүйн баталгаатай хуримтлалтай болоод явах боловцоонч бүрдэнэ. Энүүнийг ингэж хиймээр санагдаад байхын төсөв рүүгээ татаж зардал халамж хэлбрээр гаргах гээд ингээд байгаа чинь нэг тийм зохилтой биш байна. Магадгүй энэ хүнд цаг үед тодорхой амьдралын төвшин зааж байгаад энэ хэсгийг нь бол ёстой тэр бэлнээр нь олгоё. Энэ хэсгийг нь бол яг энэ хуримтлал хэлбрээр нь тэгтээ хий бичилт хийхгүйгээр мөнгөжүүлсэн баталгаатай бүрдүүлт хийх замаар яваад сангийнхан нөөцийг бий болгох нь зүв баха. Хуримтлалын нэгдсэн сантайгаа дахиад уялдах баха. Тэгээ менежментээрээ өсөх баха. Тэгж байж энэ улс орны эдийн засгийг бас жоохон тэлэх, өсгөх тийм хөрөнгийн их үүсвэрийн тодорхой боломж нөхцөл бий болох уу гэж би энгийн талаас нь хараад байхын энүүнийг та бүхэн нэг бодвол яасан юм бол гэж. За ер нь зүгээр би ганц энэ хяналт шалгалтын хөлн дээр яриаггүй. Ер нь үндэсний хэмжээнд том реформ, чиг үүргийн бүтцийн шинжил хийх гээд байгаа бол тодорхой нэгжүүд дээр төр журам зохицуулалтаар туршиж үзээд оноо алдаагаа хараад тэгээд илүү боловсронгуй Монголын амьдрал авахыг хөрсөнд нийцсэн эрх зүйн зохицуулалтаа хийгээд үндэсний хэмжээндээ реформа аваад явах юм бол энэ улсын ирээдүй баталгаатай болно шүү. Таарах таарахгүйг нь мэдэхгүй том том асуудлуудыг гинт оруулж ирээд үндэсний хэмжээнд хэрэгжүүлэх гээд байдаг явдал бол онол их сайд онох бах, алдуул их л том алдна. Тоглоом байхгүй. Тийм учраас энүүнийг ер нь бид энэ төрийн ажлынхаа юмд бодох ёстой. Соци үед бас энэ системийг тодорхой төвшөнд хэрэглээд явсан юм билээ. Дандамаа тэр аж ахуй зохион байгуулалтын төвшөнд дээр бол энийг туршаад үзээд тэгээ болохоор нь бусад аж ахуй зохион байгуулалтынхаа нэгжүүд рүү нэгдсэн бодлогоор хэрэгжүүлээд явж байсан. Энэ бол яа харахгүй бас нэг тийм зөв арга механизм байсан юм билээ. Энийг ер нь төр ой санамжндаа авч зөв зохицуулж авч явах талаас нь бодох ёстой болов уу гэж ингэж бодож байна. Төсөв дагуулж авч хэрэгжүүлэх гэж арга хэмжээний тогтоолын нэгдүгээр хавсралтыг болох ёстой. Засгийн газар өөрийнхөө ой санамжид авч бэлтгэл зохион байгуулалтаа хангаа. Их хурлаас гарах гэж байгаа шийдвэр дотор 2-3 аймаг дээр 24 онд хөрөнгө оруулалт хийнэ гэж хавсралт баталж таарахгүй. Тийм учраас тэр хийнэ гэж бодож байгаа зүйлүүдээ засгийн газар өөрийнхөө ой санамжид авч бэлтгэлээ ханга. Энэ хавсралтаа бод гэдэг үгийг би зориуд хэлмээр байна. Ийм байж таарахгүй шүү дээ. Дараагийн нэг зүйл энэ орон нутгийн эрх мэдлийг хумигхсан асуудлуудаас аль болох бид хязгаарлах ёстой. Одоо биднес төвлөрлийг сааруулах тухай асуудал ярьж байгаа, бизнес аж ахуйг дэмжих тухайч асуудал ярьж байгаа. Тэгээ буцаад тэр нааштай гэдэг юм уу таатай орчин бүрдүүлдэг юм нь юун дээр очиж бууж байна гэхээр зэрэг орон нутгийн төсвийг бүрдүүлдэг хідэн гол орлогынх нь эхний 5 жилийг тэглэн, дараагийн 5 жилийг 75-лн, дараагийн 5 жилийг 50-лнч гэдэг юм уу ингээд үндсэндээ орон нутгийнхаа эдийн засаг төсвийн чадамжийг нэмэгдүүлэх бололцоог нь энд хуулиар биднээс нэлээд тийм хязгаарласан гэж хэлэх юм уу? Саармэгжүүлсэн шийдэл гаргаад яваад байгаа ус баггүй юу? Хэрвээ тийм шийдвэр гаргах гэж байгаа бол тэр хэмжээний хөрөнгийг орон нутагт төвлөрсөн төсвөөс нь дамжуулж олгох ёстой. Тэгж байж тэр орон нутгууд чинь илүү хурдан эдийн засгийн тэлэх бас харьцангуй эдийн засаг төсвийн эрхчлөөтэй болж өөрийнхөө өмнө тулгамдсан хийгээд хөгжлийн асуудлуудыг шийдэх гарц гаргалгаа нь бий болох ёстой. Энүүнийг бол би энэ талаас нь хараасаа гэж. Одоо жишээ нь өмнө эдийн засаг хүндрэлтэйч байна уу, хүндрэлгүйч байна уу? Өөрөө
зуун бараг 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт. За гүшүүд